За юу guys, өнөөдөр би танарт Cerberus-ыг яаж ялахыг зааж өгнө. Би энэ бичлэгийг хэд дахь удаагаа хийж гэнэ гэж та нар бодож байна. Cerberus бол уултра гэл эхний үеийн хамгийн сүүлийн босс. Тэгээд энэ бол миний хамгийн том дайсан. Барко би энээс болж хэд хэд удаа үхлээ. Новш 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 новш. Fuck. Би энэ бичлэгийг одоо ерөөсөө би зохиоцсон байсан үгээ даахгүй би зүгээр ингээд хүссэн юм аа хэлээ яриа явна заяо. Нэг ханаа давж сэрэхгүй хөслөө тэ чамд. Fuck. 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 Би энэ паркур хэсгийг үзэн ядаж чинь залуусаа. Аа! Би уул нь бол өмнөх би уул нь бол яагаад зогсохгүй юу? Хэд хэд тоглосон юм? Fuck! Жоох нөө ачаа. Йой. Яаж яагаад би давж үсрээд их юм уурандаа. Би өгдөнөөс хойш юу ч хийсэнгүй. Аа. Чи юм идээгүй юм уу? Ямар гайхалтай вэ? Юу идэхээр чи идэх болохгүй. Йой. Би зүгээр ингээд уул нь бол ийм бичлэгэнд би баахан үг бэлтцсэн байсан байхгүй юу? Одоо дагахгүй байхаар шийдлээ. Нэ. Би уул нь бол энэ паркур хэсгийг би энэ паркур хэсэг надад хамаагүй, би зүгээр л тоглоно. Би зүгээр л та нарт яаж серверсийг ялж байгаагаа бичлэг хийгээд fuck. За би зүгээр тайван бай. Тэгээд даадаг. Серверээс бол та нарын боддог шиг тамийн гурван толгойтой юу биш. Нохой биш. Уг нь Тэр чинь алдраа. Уг нь түүхэнд бол тэр чил гартай гурван толгой гартай. Тэр чинь алдраа. Энэ дээр бол серверээс бол нэг хөшөө идэв хоёр толгойтой. Тийм ээ. Би бол тий. Гэхдээ серверээс яагаад намайг алах гээд байгааг би мэдэхгүй. Мэдээж тамийн хаалгыг л хааж байгаа л та. Серверээс чинь гэхэд яг аль улсын зохиол дээр гардгийг? Самка. Грек юм уу? Томийнхаа босгойд томийнхаа хийдэнс. За би 50 амьтай л орлоо. Яа тий. Ийшээ орж ирсэн хүмүүсийг бурхан ална. Окей. Сайн уу нэ за. Чамд уунаа байна уу? Надад байхгүй. Чамд уунаа байгаа шүү дээ. Надад байхгүй шүү дээ. Чамд хараал идсэн уунаа байгаа. Надад уунаа байхгүй. Надад хараал идсэн уунаа байхгүй шүү дээ. Чамд уунаа байгаа. Би мэдээд байна. Уунагаа өг өгөхгүй. Хараал идсэн уунагаа өө та хоёр ч хоёул болчих юм уу? Би уунааг хоёрын эсрэг дээр тоглож болдог гэж бодоагүй. Чамд уунаа байгаа байж штэ. Надад уунаа байхгүй. Чамд хараал идсэн уунаа байгаа би мэдээд байна. Чамд уунаа байгаа гэж үгүй надад уунаа байхгүй штэ. Та хоёр ч ямар мэдрэл муутай. Уунагаа өг уунагаа өгөхгүй та хоёр намайг алах гээд байгаа үстэй. За уунагаа өгчөөд би тэр чамайг алахгүй. Уунагаа өгсөн ч та хоёр над руу дайрах юм бил дайрахгүй юм билүү би яаж мэдэх. Өө та хоёр хүчсэн үү? Та хоёр Би мордон даадаг юм да. Хоёр хүчсэн юм шүү. What the fuck? Би тэгж 25 дахь орлогон дээр одоо бичлэг хийх гээд байгаа юм да. Зөө. Сайн хоёр надад уунаа орхидог шүү дээ. Надад уунаа байсан. Гэтэ тогломооргүй санагдсан та хоёрт чи. Fuck би блок руу ормоор байна. Би level up баймаар байна. Зөө. Тэгээд би уунаа гинэ алчлаа шүү дээ. Тий Серверсийг ингэж ялтیں۔ Тэгээд дараа нь та нар ийм газар ирнэ. Аймар гоё газар байгаа. За тэгээд бичлэг дуусгая дүү. Тэр нэрээ шийдээ.